Дээр үеийн дуунуудын клип мэлип жоох эвгүй өдр. Намайг дагаа цэнгийн клип тэр манай ангийн хүүхдээ ээж мэж нэж те. Намайг дагаа цэнг, намайг дагаа цэнг цэнг гэдэг караоке дуулангууд тэр хүүхд ичиж гарч явж байгаа те. Бидэнтэй хамт цэнгэж мэхэхгүй те. Айгүй хэцүү. Одоо сүүлд нүдэнгоо гэдэг дуун дээр нэг тоглосон эмэгтэй байгаа шүү дээ. Тэр одоо юу гэж л нэг хүүхдтэй одоо те. Яж л тийм техно мехно дуун дээр ч нэг юм зохиолын дуун дээр те. Бодлын царманд хэн зэрсэн цэцэг нүдэнгоо. Юу те. Яаж ч одоо зохиолын юу юм бэ те, одоо этник метник ч биш те, нэг юм сонио. Монголд тийм нэг юм холсон тийм үзэр бүд үзэж болж байгаа хөх те. Үр нь үрдэх холбоо гэж байна шүү те. Холбоо гэж те, хорвоо те. Гоё гоё те. Гэтэ ер нь бол дуунуудын үг мөг gang байсан те. Flash гэдэг хамтлаг мамтлаг те, мэднэ үстэй те. Манай үеийнхэн мэдгүй, та нар мэднэ үстэй те. Үг мөг нь их gang өстэй, би чамайг бодондоо болж өгвөл чамтайгаа би хонондоо. Өөр эртээ явах юм бол зүгээр би зодондоо гэж шаадаг те. Зүгээр шулуун шудраг те, би бол ийм ир хүн шүү. Чи муу залуу дуртай, би чамайг зодондоо гэх те. Дахил багт нь шулуун шудраг байсан те. Болж өгвөл насан туршдаа намайг хайрлаарай. Болохгүй бол чамаас би зайлаас юу гэж байгаа те. Хайрлуул хайрл, хайрч чадахгүй бол зайлаа гэдэг байгаа мó те. Хүсэхгүй бол хүчлэхгүй, хүрээ дэрүүл түлхэхгүй. Тэгээд байгаа мó, бас нэг амар хөвгтэй дуунууд байсан шүү те.